Баярлалаа. За би энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Манай улс энэ хэлцээрт нэгдэн орсноор экспорт, импортын бичиг баримтыг захин мэдлбэрт шилжүүлэх, за худалдааны гормоо хөнгөвчлөх, транзит тээврийн хугацааг богиносгох замаар худалдааны зардлыг бууруулахын зэрэгцээ санхүүгийн хууль бус урсгал, татвараас цухтаа худал мэдүүлэх зэрэг явдлыг багасгах ач холбогдол толтой гэж харж байгаа. Тэгээ би ганц зүйлийг л асуумаар байгаа. Яг энэ одоо хөгжил твшилтэй зэрэгцээд энэ гайлийн байгууллага тулгамдсан байдаг асуудлаа одоо эргэж харуул яасан юм бэ? Монгол гайлийн байгууллага ерөнхий хилцээрт нэгдэн ороход бэлэн байгаа юу? Энэ гайлийн салбар нь энэ хурдцтай өөрчлөлт хөгжилтөө хүл нийлүүлэн алхахад бэлэн байна уу? Яагад гэвэл гайл дээр хамгийн их авилга хүн суртал яригддаг. Энэ гол асуудлуудаа эргэж нэг хараад том зургаар харж нэгдсэн бодлого боловсруулж ин гайл дээр гайлийн үйлчлэгийг одоо иргэдэд ил тод авилгагүй хүн суртлаггүй явуулдаг байх энэ одоо асуудлыг бол нэг анхаарч үзмээр байгаамаа. Экспорт импортын урсгал нь цэвэр чөлөөтэй болох юм бол энэ улсад аж үйлдвэрлэл эдийн засаг зэрэг суур хөгжлүүд нь дагаад хөгжинө гэж харж байгаа. Тэгээ гайлас энд хүн байхгүй юм шиг байна. Яг нь миний асуултанд хариулж болно байна уу? Оо баярлалаа. За тэгвэл хариулт авъя. 82. За сайн байцгаана уу? Хайдрын газрын дэд дарга Гиндин Цвэн байна. За баярсан гишүүний асуултанд хариулъя. За гайлын байгууллага сүүлийн жилүүдэд бол гайлын шинчлэлийн үйл ажиллагааг нэлээ эрчимтэй хийж байгаа. Үүний нэг энэ шинчлэлийн хүрээний нэг том ажил нь бол гайлын байгууллагын үйл ажиллагааг захимжуулах үйл ажиллагаа явж байгаа. За энэтэй холбоотойгоор бол одоо бид нар гайл цигмэн гэдэг ийм сайт порталыг оруулсан. Хаанаас ч гайлын байгууллагатай захимаар харьцаж, гайлын мэдүүлэх, бүрдүүлэлт хийх, гайлаас 36 төрлийн лавлага авах энэ юмнуудыг л хийж байгаа. За энэ ажил бол цаашдаа үргэлжлээд явна. Тэгэхээр цаасгүй худалдаанд шилжихэд одоо ерөнхий хэлцээр батлсны дараагаар мэдээж хоёрлын хэлцээрүүд хийгдэх бах. Энэтэй холбоотойгоор бол гайлын байгууллага бол хөрш хоёр оронтойг бол захимаар зарим мэдээллүүдийг л аваад эхэлсэн байгаа. Оросын албаны улсаас бол гайлын мэдүүлгийг захимаар авж байгаа. Бүгдээр татардавсаас бол Бачааны манифестийг уу одоо Бачаа тэр хэрэгтэй холбоотой мэдээллүүдийг бол захимаар авж байгаа. Тэгээ хэлцээр цаашдаа хоёрлын хэлцээрүүд юм уу олон талт хэлцээрүүд батлагдаад явахад бол гайлын байгууллага бол энэ дээр ямар нэгэн саадл хүндрэл гарахгүй гэж ингэж ойлгож болно. Баярлалаа. Ажлын хэсгүүдийг танилцуулъя. За гадаад харилцааны цаад Батмөхийн Батцэг. За гадаад харилцааны яамны гадаад худалдаа эдийн засгийн хамтаа ажиллагааны газрын захирал Гомболтын Үлжийн сайхан. За тус яамны олон улсын гэрээ хэрэгцүүлэн газрын захирал Сүхвэгийн Сүхөлд. За Гайлийн ерхий газрын дарга Асралт алга ба нэрээгүй байна. Гайлийн ерхий газрын дэд дарга Цэвэл Толмын Гиндин Цэмээ. Гайлийн ерхий газрын гадаад хамтын ажиллагааны хилцээний Гайлийн улсын ахлах байцагч Даваагийн Цэнцүрэн. Гайлийн ерхий газрын худалдаа хөнгөвчлөх ажлын хэсгийн наримчгийн дарга Боян Төмөнгийн Мөнгөн Сумд. За тогтмолтын дор чандах шиг асуулт суулга.